намайг баяр сайхны гал гэдэг. 2019 онд Моисийн бизнесийн удирдлагын чиглэлээр төгссөн байгаа. Одоогоор FFC компанид ахлах судлаачаар ажилладаг. За, миний энэ мэргэжлийг сонгосон шалтгаан маань гэх юм бол эцэг эхээсээ үлгэр дүүрэлэл аваад энэ мэргэжлийг сонгохоор шийдээд Моисид суралцсан байгаа. Мэдээж маш олон мэрэгжил болгонд давуу тал байдаг. За, би 3 давуу тал өөрийнхөө мэрэгжил нэрлэе гэх юм бол нэгдүгürt бол маш сонирхолтой байдаг бизнесийн удирдлагын чиглэлээр энэ мэрэгжлэр цааштай ажиллаад явхад. Хоёрт болохоор компьютер ямар ч орлох боломжгүй хоорондын харилцаан дээр явагдаж байгаа болохоор. Гуравт болохоор олон хүмүүстэй танилцаж өөрийнхөө нетворкийг хэсэгдэг ийм давуу талтай мэрэгжил байгаа. Бизнесийн удирдлагын чиглэлээр шаардагдах уур чадрууд гэх юм бол миний хувийн бодлоор бол мэдээж харилцааны уур чадвар орно. Үүнд бол ихтгэх уур чадвар болон хүнтэй харилцах соёл маань ордог. Хоёрдугаарт бол арга ив олох буюу бизнес хийж байгаа тохиолдолд түүнийг давуу тал болох энэ чадвар ордог. Гуравдугаарт гэх юм бол төлөвлөх. Энэ үүнд бол менежментийн төлөв бүрийн чадвар шингэн. Сүүлд нь бол мэдээж хөв бүм болоход өөр юм гэсэн уур чадвар байдаг. Түүнийг шингээгээд өгөх юм бол яг бүрдсэн энэ уур чадвар бол бүрдэх болов уу гэж би өөртөө бодож байна. Мөс шинээр хэлсэгчдэд зориул зөвлөгөө өгөхөд надад 3 зөвлөгөө байна. Эхнийх нь бол өөрийгөө маш сайн ойлгороо. Хоёрт аль сургуулийн аль техникт орхоо өөрчлөлт тооцоолсон байх хэвээр. 3-дугаарт хичээлийн уялдаа холбоог нь маш сайн ойлгосон байх хэвээр. Ингэснээр дараа гарах эрсдлүүдийг та алга болгож байгаа гэж ойлгох хэрэгтэй. За, нэмж хэлэхэд манай бизнесийн удирдлагын чиглэлээр орж ирж байгаа оюутнуудад хүсэл мөрөлдөлтөө үнж байгаараа цаашдаа Монголын баялаг бүтээгчдийн нэг болоход танд амжилт хүсье.